За энд нэг гажуудалтай ойлголт их хурлын гишүүд дунд ч гэсэн яваад байна. Өөрийнхөө хизээч анхаарлаа хандуулдаггүй исэн асуудлаа хин нэгэн хизээч ярьж байгаагүй мэтээр ингэж ойлгохоо засмаар байна. Их хурлын гишүүдийн амнаас хүртэл анхудаа хүүхдийн асуудлыг улсын их хурлын төвшөнд ингэж ярьж ингэж юу ярьж байна? Юу ярьж байгаагаа ойлгож байна уу? Улсын их хурлын дэргэд мэрэгжлийн байнгын хороодууд байдаг. Манай энэ хүүхдийн асуудлыг эрхэлдэг энэ байнгын хороон дээр хүүхэд хамгааллын асуудлууд, эхнэрийн асуудлууд, хүүхдийн хүнс тэжээлийн асуудлууд, хүүхэд тамхин донтсон асуудлууд, эм тарианы асуудлууд, архины асуудлууд, гэр бүлийн хүчирхийллийн асуудлууд 7 хоног бүр яригддаг. Бид энэ чиглэлээр ажлын хэсэг байгуулж, эмэгтэй гишүүд толгойлдог шүү голдуу ажлын хэсгийг. Эрэгтэй гишүүд энэ асуудлууд яригдахаар ажилда их хурлаа чуулганыхаа уралд суудгүй яг одоогийн энэ байгаа байдал шиг. Энд хідэн өнөөдөр эрэгтэй гишүүд яг энэ асуудлыг ярьж ах сууж байна. Нийгэмд хүүхдийг тойрсон нийгмийн чанартай асуудлыг гарахаар хідэн эмэгтэйчүүдийг балбаа тэр малгаан доор эрэгтэй гишүүд ард үлддэг. Тийм ч учраас та нар эдгээр асуудалд хүнийхүү ханддаг. Хүнийхүү ханддгийг чинь том баталгаа бол улсын төсөв юм аа. Бид нар үеийн үед энэ хүүхдийн асуудлуудыг тойрч ярьж исэн. За үүний би нэг зүйлийг хэлмээр байна. 2023 оны 3-р сард бид нийгмийн бодлогын байнгын хорооноос тогтоол өгсөн засгийн газарт ажиллах чиглэлийн тогтоол өгсөн. Энэ тогтоолын 1-дүгээрт хүүхэд хамгааллын тухай, хуулаа яаралтай өргөн барих тухай бид нар тодорхой цагаан цаасан дээр хараар өчөд оруулж ирсэн. Бид нар ажилласан, ажлын хэсэг 8 сар ажилласан. Өнөөдөр булган туяа сайд мэдээллийн чанартай зүйл хийхгүй байх байсан. Бидний өгсөн тэр 20-30 чиглэлтэй засгийн газарт өгсөн чиглэлийг ингэж хэрэгжүүлж байна гэдэг тодорхой зүйлийг ярих байтал байнгын хорон дээр байнгын асуугддаг мэдээллийн чанартай зүйлээ улсын их хурл дээр орж ир төрөгдүүлж байгаа нь энэ том гажууд. Хаана вэ тэр бидний ажилсан, улсын их хурл төсвөө зарсан тэр хийсэн ажил хаана вэ? Яаман дээр ч очоод хүүхэд хамгааллын хуулийг булаага давалтаа нэштэй. Инээс илүү улсын их хурл яаж ажиллах вэ? Бид нарыг энэ хүүхэд тойрсон нийгмийн шин чанартай эмзэг асуудлыг ярьж хахад нэгч медиа байдгүй. Медиад бид энийг яриад байна гэхийг түгээхийн тулд асар их мөнгө зардал хэрэгтэй. Ийм зардал мөнгө чинь улсын их хурлд байдгүй. Тэгэхээр яах ёстой вэ? Хин төрүүлж нийгмийн асуудал болсон нь анх удаа анхаарал хандуулж ингэж жүжиглэж шоудж байх уу бид нар? Өнөөдрийн нийгэм хамгаалах хөдөлмөрийн яамны сайдын мэдээлэл бол үнэхээр хангалтгүй, биднэрт мэдээлэл хэрэггүй. Наадга чинь танаа сайтаас уншина. Тэгэхээр ажиллаа хий, хуйлаа оруулж ир гэдгийг хэлмээр байна. Юу асуух юм энд өнөөдөр? Асуудгийг чинь нийгмийн бодлогын байнгын хороон дээр хийчихдэг штэ, 7 хоногт хичнэ удаа. Ингэж бол болохгүй гэдгийг хэлээ. Эцэст нь хүүхдийн асуудал бол ээж хүний асуудал биш. Хүүхдийн асуудал бол ээж эцэг хүний асуудал. Сайн гэр бүл байж чадахгүй гэж болно. Сайн эцэг их байх ёстой шүү. Сайн эцэг байх үүрэг эрэгтэй хүн бүхэнд бий. Хүүхдийн асуудал, сэтгэлийн бүрэн бүтэн асуудал гэдэг бол хүүхдийн сургуулийн нөхөн төлбөр биш шүү эрчүүдээ. Нүдэнд бүлтэлсэн хүүхдүүд чинь та гэрээ хаяа явчаар гэмт хэрэгт 5.7 хувиар илүү эрсдэг юм аа. Энийгээ мэдж ав гişүдээ. Төсвийн өмнө та бүхэн хүүхдийн асуудалд илүү татна хандаа. Эргээ тойрог дээр очихдоо та нар эмэгтэйчүүд хүүхдийн төлөө ярьсан хуулийг илүү ярьж оноо авдаг шүү гэдгийг чинь би ахиад энд хэлмээр байна. Асуулт байхгүй надад. Сонгоо орхин дүргийн 107-р цэцэрлэгийн багш ажилчдын төлөөлөл улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцжээ. За орхин мөндөд багш ажилчид, сургууль мөжүүлэгчдтэй соён гэгээрүүлэх хүүхдүүдийг сургууль хүмүүжүүлэх үйлсэд нөндөө сөндөр амжилтыг хүсээрэй. За. За, дамжны сөрөнгөө өнөр болох шүү. За.